Коронавирусын халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээ авах. Цар тахлын эдийн засаг, төсөв, нийгмийн эмзэг үйлдэлт үзүүлэх сөрөг нөлөөллийг багасгахын хүрээнд Монгол Улсын засгийн газар Азийн хөгжлийн банктай хамтран Улсын онцгой комиссийн коронавирусын халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээний стратеги төлөвлөгөөний хэрэгжилтийг дэмжих, коронавирусын халдварын тархалтыг эрсдэг бууруулах, нийгмийн эрүүл мэндийн тогтолцоонд нэмэлт дарамт ачаалт ирэхээс урьдчилан сэргийлж, бусад чухал эрүүл мэндийн үйлчилгээг үргэлжлүүлэн иргэдэд хүргэх төсвийн алдагдлыг санхүүжүүлэх зорилгоор 300 сая ам доллар хүртэлх хөнгөлтөө зээлийн их үсрийг тусгасан шуурхай хариу арга хэмжээ авах санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийг байгуулад байна. Хөтөлбөр нь Монгол Улсын Олон Улсын Гэрээний Тухай Хуулийн 8-р зүйлийн 1-2 заасны дагуу гадаад улсын болон олон улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх олон улсын гэрээ тул улсын хурлаар заавал сойрхон батлуулах шаардлагатай юм а. Шуурхай хариу арга хэмжээ авах санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийг сойрхон батлуулснаар коронавирусын халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, цар тахлын эдийн засаг, төсөв, нийгмийн эмзэг үйлдэлт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах арга хэмжээг тусгасан төсөл хөтөлбөрүүдийг хугацаа алдалгүй батлуулж хэрэгжүүлж эхлэх боломж бүрдэх юм а. Иймд асуудлыг шийдвэрлэж өгөхөй хүсье. Баярлалаа. За, сайд баярлалаа. Хуулийн төслийн талаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг Улсын хурлын гишүүн Наваа